одоо шалгаруулна гэдэг бол уг нь бол олон улсын сонгодог ойлголтоор үн чанар хоёрын тухай ярьж байгаа боловч төрийн болон орон нутгийн өмчөөр гэд яриад эхлэхлээр зэрэг ажлын байрны тухай энэ асуудал ярьж байгаа шүү. Хамгийн чанартай хамгийн сайн боломжийн үн өгнө гэх юм бол хэдэн олигарх монополь компаниудад юм өгнө л гэсэн санаа. Шинэ хөлдөөрөө босгож байгаа компаниудыг дэмжих тухайн орон нутагт хамгийн гол нь ажлын байр бий болгох гэсэн утга санаа энд хамгийн гол байдаг. Миний хэлэх гээд байгаа санаа асуух. Яг үл энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт эдгэр гэж явсаар байгаа. Би бас зарим сүүлийн хурлуудад одоо анхаарлаа тавьж чадсангүй. Миний асуух зүйл гэвэл энэ тендер шалгаруулах бийлүүлэх төр орон нутгийн ажиллах орон нутагт ажиллаж байгаа хүч, ажиллах хүч, орон нутаг төр мэсүүтийн төгсөгчдийг ажиллаар хангасан энэ шалгаруулт, энэ үзүүлэлт яг тендерийн төр процесстэй хэр тулсан бэ? Би яг хөө санал яг тухайн үедээ гаргахдаа шалгаруулахад 16.18 16.3 дахь зүйл заалтыг одоо мөрдөж байгаа. Энэ дээр бол санхүүгийн чадвархийг шаардлагад ямар шаардлагууд байна вэ гэдгээ л үзэж байгаа явдал. Тэр дотор тухайн орон нутгийн мэр сургалтын үйлдвэрлүүдийг төрийн мөнгөөр төгсөж байгаа шүү дээ. Төгсөгчдийг ажилд авсан уугүй юу гэдэг энэ шалгаруулт орж байгаа юу? Тендер шалгаруулалтын зохион байгуулалтанд одоо 10 дугаар зүйлд өөрчлөлт найруулгаар орж болохоор тийм одоо санал би хэлж байсан. Энэ орсон уу гэсэн энэ санааг эцсийн найруулгын үед бас тодруулж асууя. За, Ной Бацвал. Төдөн Балын Бацвал. Улдаа гойлгоо назрын дөх. Амбатар гишүүний асуултанд хариулъя. Хуулийн цэцлийн 8 дугаар зүйл дээр дотоод үйлдвэрлэлийг дэмжих болон давуу эрхийг тооцох гэдэг. За, энэ дээр ажлын хэсгийн гишүүн, бачаргал гишүүнээс санал гаргаад тухайн орон нутгийн үйл ажиллагаа аж ахуйн нэг эрхэлж байх юм бол нэмэлтээр давуу эрх тооцдог ингэснээрээ бусад газраас ирж оролцож байгаа компаниудаас нэмэлт 5% давуу эрхтэй байхаар тооцож байгаа. Мөн ажиллах хүчнийх нь харьяалалар нь бас давуу эрх тооцдог. Энэ зохицуултыг нь хуулийн 8 дугаар зүйл дээр нь тусгаалan зааж өгсөн байгаа юм. Одоо ч гэсэн энэ зохицуулт маань хэрэгжиж явдаг. А үн дээрээ нэмээд шинээр залт орж байгаа. Тухайн орон нутагт сүүлийн 2 жил ажлын байр байгуул ажлын байраар хангаж үйл ажиллагаа тасралтгүй явуулсан бол нэмэлтээр 5% давуу эрх олгодог байхаар заасан байгаа. За, гүшүүд асуулт асууж хариулт орч дууслаа. Эдгээр төгш асуултсах нь. За, цагаан хүүг эдгээр төгш асуулт. За, за, энэ худалдаа авалтын тухай хууль бас тодорхой зүйлүүд нэлээд шинжлэхдээ цаг хугацааны хувьд тэр за, ялангуяа одоо манай эрүүл мэндийн салбар дээр байгаа зүйлийг бас эмийн худалдаа авалт гэдээ олон зүйлүүдээр бас эерэг өөрчлөлтүүд гарч байгаа. За, миний хувьд бол бас энэ хуулийг хэлэлцэж эхэлсэн цагаас нь хойш нэг үндсэндээ хоёр үндсэн асуудлыг л яриад байна. Орон нутагт байгаа энэ залуучуудыг ажлын байраар хангах энэ нөхцөл бололцоо юунаас болоод